James Washer гэж байна. Тэр багш нарт нэг скиллүүд маш чухал юм байна гэж хараад тэгээс бүхэн ирсэн байлаа. Тэгээ төгсөөд тө шилдэг social enterprise болох юм төлөө бүгдээ хамтдаа тэгээ энэ хүү сургалтанда аж агалтаагаа эхлүүлээ дуусгая. Хэцэлтэй та. За сайн байна. Боё шиг гэдэг сэтгэл хөдлөлтэй. Дэлхийд ажиллаж ирсэн, сэтгүүлд ажиллаж ирсэн. Одоо болохоор IT-ийн компанид ажиллаж байгаа. Тэгэхээр хүмүүжтэй ажиллах юм. Ерөнхийдөө social content тал руугаа юм сонирхоод. Green удаагийн хичээл болохоор надад яг энэ удаагийн энэ лекц болохоор яаж ерөнхийдөө social ажиллах вэ гэдэг талаас нь надад илүү мэдээлэл өгөх байх гэж би их тодорхой баярлж байна. Намайг Цэрэнлэн гэдэг. Үндсэн мэргэжлийн бол төлбөрийн эдэнсэгч хүний нөөцийн чиглэлээр 99 оноос хойш за бараг 20 жилдээ ажиллаж байгаа юм бэсгүй байна. Макс Грут цахраа хүний нөөцийн менежерээр ажилладаг. Намайг Уянгаа гэдэг. Би Улаанбаатар хотод менежмент гэдэг 2011 оноос хойш ажиллаж байгаа. За сайн мэцэнэ. Намайг Бадманд гэдэг. Бадманд. За анх жил гаруй өмнө TNR компанид хүний нөөцийн менежерээр ажиллаад тэгээд энэ миний шийдэл хошоотой холбоотой одоо л гүшүүн боловлуулагч гэсэн чиглэлээр байна. Баяр минь гэдэг. UNIT компанийн систем инженер гэж байдаг. Одоохондоо датабасын мэдээлэл цуглуулаад байгаа. Датабас дээр хэрэгцээ. Тэгэхээр бид жолонгоо уучлаач. Арын сана 3 сараас хойш ажиллаж байгаа. Тэгээд миний шийдэл хоршоо болон нутгийн шийдэл хоршоо нэгтлэн 2 сараас эхлээд хийж байгаа. Тэгээд ажлын туршлагаа бол аягүй сайн аа. Би 4-р ангиас эхлээд Японоос ирсэн хүүхдүүдэд танаа дунд сургуулийн хүүхдүүдэд орчуулах хийгээд тийм активист тухлагч бол байж үзэх хэрэгтэй. Гэр зэрэг чи дуурдаг хэвээрээ бай, имиж чинь хэвээрээ. Гэхдээ чи илэрхийлэхгүй чи бүлгийн төлөө болчих. А тэр бүхэн бол камер дээр шууд төлөөгөө байж чинь тэднэрийнхээ ирэх ашигт үйлчлэлтэй тэднэрийн нөгөө олж байгаа орлогоос ч юм уу ямар нэгэн байдлаар санхүүжүүлээд эргүүлээд нөгөө нийгмийн чинь янз бүрийн ажил хийгээд өгдөг юм гişүүдэд дэмжсэн л төрийн бас байгаа. За компаниуд болохоор ерөөсөө гаргаад байгаа хуучин бол шууд ханддаг сайхан сэтгэл. Юу юм яах вэ? Камер нь өөрсдөө. Тэр үүнд нь өөрсдөө. Нөгөө анараа хөдөлсөн байх. Яг нэг зорьсон нэг чигэл зүг олоод харчих юм бол тэндээс ерөөсөө эргэж буцдаггүй салдгүй юм байна гэдэг хаас. Цэцгаа ээж ин шиж явж байгаа тэрийнхээ орлоо тэрийнхээ орлоос шүүж магадгүй үнэстгүй гоо чичсэж байгаа. Тэгээд үүний дээр ирсэн ESG гэж байна. Environment, sustainability, governance. Governance гэдэг нь хэсэгтэй гэдэг юм байна. Чи чи контрол аваад оноос онд намайг сургуулаад өгсөж байхад юу болчихсон? Уул уурхайн салбар эд Монгол улсын хүн болчихсон. Яг энэ үед би сургуулаад өгсөөр ажил амьдралын гараараа эхэлж ийлээ. Хүн бол дэлхийг аврая гэж нэг амьдрэв шүү дээ. Би дэлхийн энэ дэлхийн сайн сайхны төлөө би амьдрэ гэж амьдрахгүй шүү дээ. Гол нь би яаж хэмнэж ингэж амьдраад энэ хэм маягаар амьдраад би хідэн төгөр хэмнэж болох вэ?
Тэр энэ үргэл яг сайт үүхгүй бол тэр дараа цэг.com гэдэг чтэй одно тэ. Тэгэхээр бүхүү одоо нэг ажил зуршдаг сайт багхай. Тэгээд нэг захиалагч нь болохоор ажлаа оруулаад гүйцэтгэгч нь болохоор нэг ажлуудаас нь хараадсаа энэ ажлыг хийх яг аваад байгаа хоёр хоол хэрэгцээ нэг баг нэг ажлаа зуршдаг байна. Хүн өөрөө өөрөө хийж байгаа. Хүн өөрөө өөрөө ажиллаж байгаа. Хин нэгэн багш чинь өмнөс уучаад. Тэгэхээр яг та нарын маань хэлсэнчлэн бид нар нэлээд хэдэн зүйлүүдэд анхаарч иж яах нь өөртөө их хэлтэй болдог. Тэгэхээр өөртөө их хэлтэй болохын тулд бид нар хамгийн гол нь цаг гаргах хэрэгтэй. Цаг гаргах хэрэгтэй. Монгол Улсын хэмжээнд хэрэгжүүлж буй орлонгоо өөрчлөлт төсөлд өөрсдийн хувийн нэмрийг оруулж байгаа эмэгтэйчүүдийн нэгэн манлайлыг хөгжүүлэх зорилгоор зохион байгуулсан 2 сарын хугацаатай маш өргөн агуулгатай менторингийн хөтөлбөрт хамрагдсан да. Миний хувьд маш их баяртай байна. За энэ 2 сарын хугацаанд миний цаашдаа карьерийн хөгжилд шаардлагатай мэдлэг, мэдээлэл, ойлголтуудыг олж авснаас гадна уур чадруудаа хөгжүүлж хувь хүний хувьд тодорхой хэмжээнд одоо өөрчлөлтэй гарсан гэж өөрөө өөчтэй сургалт боллоо гэж ингэж дүгнэж байгаа. За ингээд цаашдаа нийгмийнхээ сайн сайхны төлөө ногоон эдийн засгийн тойргийг бэхжүүлж хөгжүүлэхийн төлөө улам илүү урам зоригтойгоор ихтгэл дүүрэн ажиллах болно. Жорлонгоо өршлийн эзлийн багаас санаж ирсэн энэхүү сургалтанд хамрагдсандаа миний хувьд маш их баяртай байна. Яг л цэнгэг агаар мэт хэрэгтэй сургалт байлаа гэж би хувьдаа дүгнэж байна. Эмэгтэйчүүд ер нь гэр бүл, хүүхэд, ажил мэргэжил, карьер гэд маш олон асуудлыг нэг дор зохицуулах шаардлага гардаг. Тэрнийхээ улмаас одоо өөрийгөө маш их орхигдуулдаг. Харин энэ удаагийн сургалт бол эмэгтэйчүүдийг маш олон талаас нь хөгжүүлж чадсан сургалт байлаа гэж би хувьдаа дүгнэж байна. Одоо эмэгтэй хүн нийгэмд хэрхэн яаж харагдах вэ? Имижийг хэрхэн бүрдүүлэх вэ? Хүмүүсийн өмнө хэрхэн яаж ярих вэ? За тэгээд IT-гийн ямар мэдлэгтэй байх вэ? Дэлхийд дахин ямар мэдээлэлтэй байна? За мөн хуулийн ямар мэдлэгтэй байх шаардлагатай гэх мэт маш олон төрлийн мэдээллийг өгч чадсан маш өөр өгөөчтэй сургалт боллоо гэж би хувьдаа дүгнэж байна. Баярлалаа Кас. Би Өрөнгөө аймгийн Харуун сумаас энэхүү сургалтанд оролцож байгаа. А би энэхүү сургалтыг хөөрхөн сургалт гэж хүмүүст хэлдэг. Яа тэгэхээр би төрийн албанд 7 жил ажилласан. Мөн олон сургалтанд хамрагдсан. Гэхдээ бусдаас ялгаатай сургалт юм аа. Тэгээд эмэгтэйчүүд нийгэмд эзлэх байр суурь, хуулийн хүрээнд ямар зүйл дээр алддаг. Мөн одоо ямар эрхийг бид эдэлж чадахгүй байгаа талаарх мэдээлэлд бид нэг сургалтаас олж авч байгаа. Мөн цахим орчинд бид нөрийнхөө бизнесийг хэрхэн өргөжүүлж, хөгжүүлж, сурчлан таниулж болох талаарх мэдээлэл олж авсан. Мэдээж манлайлагч эмэгтэйчүүдийн хувьд өөрийнхөө стил, имиж, үс цус, хувцлалт, хэл яриа бүх зүйл дээр хэрхэн анхаарах талаарх зөвлөнгөө сайхан сургалтыг энэ сургалтаас олж авлаа. Ингээд нутгийн шийдэл Жарлангуу өршлийн төслийн багаас энэ сургалтанд намайг оролцуулсанд үнэхээр талархаж байгаагаа илэрхийлж байна. Энэхүү сургалт нь хамрагдсанаар хүний эрх болоод хууль эрх зүй, эмэгтэйчүүдийн нийгмийн манлайлал болон харилцааны талаар маш олон талын ойлголттой болж чадлаа. Гэхдээ хүүхдийн араас суужгүй эмэгтэйчүүд ч гэсэн нийгмийн манлайлалд оролцож болно гэдгийг мөн ямар арга замаар хэрхэн дуу хоолойгоо хүргэж болох талаар ойлголоо. Тэгээд энэхүү сургалт нь хамруулсан Касихандаа баярлалаа. Намайг Утган Чумаг гэдэг. Жорлонгоо өршлөлт төслийн нэрийн шийдэл хошоонд борлуулагчаар ажилладаг. Миний хувьд энэхүү сургалт нь хамрагдсанаар Жорлонгоо өршлөлт төслийн үйл ажиллагаа илүү олон хүнд хүртээмжтэй өргөх олон талын мэдлэг мэдээллийг олж авсандаа баяртай байна. За энэхүү сургалтыг зохион байгуулсан Утгын шийдэл болон Касихандаа баярлалаа. Сайн байна уу? Намайг Уянгаа гэдэг. Нийгэмд манлайлагч эмэгтэйчүүд бэлтгэх энэхүү хөтөлбөрт одоо миний биеийг дуурж оролцуулсан Жорлонгоо өөрчлөлийн төслийн багийн хамт олондоо маш их баярлалаа. Энэ сургалтанд сууснаар одоо эмэгтэй хүн
тэ хэрхэн одоо өөрийгөө олж нээх, хэрхэн одоо нийгэмд манлайлах, нийгэмд хэрхэн одоо ирээг өөрчлөлтийг бий болгох. За тэгээ мөн нөгөөтэйгөр одоо өөрийнхөө үн цэнийг олж авах энэ маш гайхамшигтай одоо боломжийг олгож надад олгсон байгаа. А за мөн нөгөөтэйгөр одоо бидэнтэй өдрө болгон хамт байж одоо өөрийн мэддэг чаддаг бүх зүйлээ ариун их туршлахаа одоо харамгүй хуваалцсан эрхэм хүндэт менторудаа бас маш их баярлаа гэж хэлэх зүйтэй болов. Ингээд одоо Монголд энэхүү арга хэмжээ зохион байгуулсан одоо мөн хөрөнгө оруулалтын одоо хийсэн КАС гэд байгууллагатай маш их баярлаа. Энэхүү сургалтыг зохион байгуулж байгаа Жорлонгоо өөрчлөлтийн төслийн багийнхандаа баярлалаа. Энэхүү сургалтанд сууснаар хов хүн талаас олон талын мэдлэг олж авсан өөргөөчтэй сургалт байлаа. Жорлонгоо өөрчлөлтийн төслийг дэмжиж биднийг энэхүү өвөрмөц сонирхолтой сургалтанд хамруулж өгснөөр хувийнхээ хөгжлөлийг маш их мэдлэг олж авснаас гадна гадаад имижийн бүрдүүлэлтэд шинээр өөрчлөлт чадлаа. Баярлалаа КАС. Сайн байна уу? Намаа зай мантах гэдэг. Жорлонгоо өөрчлөлтийн төслийн хүрээнд санаачилсан энэхүү эмэгтэйчүүдийн манлайлалын сургалтанд хамрагдсандаа баяртай байна. Энэхүү сургалтын хүрээнд олон талын цогц мэдлэг мэдээллийг олж авсан гэж өөрөө хувьд бол дүгнж байна. Баярлалаа КАС. Сайн байна уу? Намаа Гүлсэмж гэдэг. Энэхүү 2 сарын сургалтаар миний олж авсан хамгийн чухал мэдлэг бол дэлхийн нийтийн нийгмийн хариуцлагын чиг хандлах болох enterprise буюу бизнесийн нэгжүүд, дээрээс нь ногоон эдийн засаг бол ногоон зээлийн талаарх эдгээр ойлголтууд надад Жорлонгоо өөрчлөлтийн төслийн агуулга цар хүрээг одоо илүү өөр түвшинд, илүү гүнзгий түвшинд ойлгоход маш их тусалсан. Жорлонгоо өөрчлөлтийн төслийн одоо алсын хараа болон одоо ойлголтыг илүү гүнзгий түвшинд олж авсан байгаа. Мөн дээрээс нь role model буюу нийгэмд нөлөө үзүүлэх Жорлонгоо өөрчлөлтийн төслийг нийгэмд хүмүүст хүргэхэд шаардлагатай ур чадварыг бас нилээдгүй зүйлсийг олон багш нараас сурч авсан байгаа. Тэгэхээр баярлалаа КАС. Баярлалаа.